Чи ямар үнэрэнд дуртай вэ? Хуучин номны үнэр. Өөр? Будагны үнэр. Өөр? Нурууны үнэр. Сэтгүүлний үнэр, сонингийн үнэр. Ха, юу чамайг хамгийн ихээр эм оруулдаг вэ? Чи өөрийгөө яаж баярлуулдаг вэ? Амттай юм баярлуулж. Амттай юм ээ? Юу иддэг? Чихэр мэхэр шоколад. Та юунаас хамгийн их айдаг вэ? Би юу? Аа. Өөрийнхөө паспортыг алдахаас хамгийн их айдаг. Та хамгийн сүүлд ямар ном уншсан бэ? Хамгийн сүүлд үү? Аа. Зарчимд тулгуурласан номыг уншсан. Хамгийн сүүлд. Нэг супер павертай бол гэвэл ямар павертай болох вэ? Би юу, харагддаггүй болох. Яагаад? Харагддаггүй болбол угаасаа тэгээд хаана юу хийж байгааг нь мэддэггүй. Окей. Аймар sneaky муухай санаатай. Сайн уу? Сайн. Аа, чи өөрийгөө нэг үгээр илэрхийлээч. Эгдүүтэй. Чиний хүүхэд насны хамгийн тэнэг мөрөөдөл юу вэ? Хүүхэд насны өмнө Тэнэг мөрөөдөл. Лам болох. Яаж ядаргаагаа тайлдаг вэ? Ядаргаа юу? Аа.